За юуны өмнө найздаа бас маш их баярлалаа урилга хүлээж авч хүрэлцээрсэн явдалд Unblock гэдэг юм нэртэй оюуны инженерчлэл гэж тархины инженерчилж гэж бас тайлбарлаж нэг талаас болон гол зорилго нь бол ийм подкаст ингээд өндрөөс найз аль биесээр эхлүүлж байгаа. За баярлалаа. Тий анхны дугаард намайг урьсанд баярлалаа. Тэгээд анхны эхлэл гэдэг айгүй чухал гэдэг шүү дээ. Тэгэхээр би жоохон сүрдээл байна. Ахтар тийм мундаг ярьж чадах нь өөрийнхөө үзэл бодлыг ямар ч байсан аль болох гаргах гадал үзье гэж л бодож байна. Одоо нийт манай монголчууд ингэж ярьчих л да тий. Тэгэхээр монгол хүмүүсийн нэг юм сэтгэлгээний онцлог байна. Тэгээд энэ онцлогийг яг миний хувьд бол ингээд чадхаараа бас ерөнхийдөө тэр чиглэл рүү өөрийнхөө хэмжээнд мэрэгжлийнхаа дагуу судалгаа хийх гэж нэлээд оролддог. Тэгээд ингээд судалгаа хийгээ явж явах тэр явц дунд сонирхолтой ажиглагдаж байгаа өнцг нь юу гэхээр энэ мэдлэгийн төөрөгдөл гэдэг нэг юм өнцөг байгаа байхгүй. Тэгэхээр манай энэ Unblock гэдэг подкастын гол зорилго бол тэр тархин дэх түгжээнүүдийг аль болох зөвөр тайлах. Тэр хизээ тайлагддаг гэхээр маш цагцтай мэдлэг авахаараа тэр түгжээнүүд тайлагдж хүний ухамсарт хилдэг юм байна л да. Стивен Хокинсийн нэг номон дээр ийм хэсэг гардаг юм. Мэдлэгийн жинхэнэ дайсан бол мэдэхгүй байх явдал огт биш. Харин мэдлэгийн төөрөгдөл юм а гэж хэлсэн байдаг. Тэгэхээр энэ тал дээр таны бодол ер нь би бол одоо тэгж айхтар судлаад байдаг хүн биш. Гэхдээ би бол өөрийнхөө хэмжээнд өөрийнхөө мэрэгжлийн төвшөнд бол уран бүтээл дээрээ судалгаа хийдэг. Тэгжээж одоо кино зохиол бичлэлцдэг. Жүжигийн зохиол дээр одоо аннотац анализ хийдэг. Дүрийн судалгаагаа хийдэг. Ер нь хүн судлал та. Тэгэхээр яг миний өнцгөөс бол үзэгчд үзэж байгаа хүмүүс шүтэн бишрэгчд ч гэдэг юм уу. Энэ хүмүүсийг урлаг таартай хүмүүс гэдэг талаасаа л ярина уу гэхээс биш. Бүр тийм дэлхийн нийтээр нь бол ярьж чадахгүй ч магадгүй. Зүгээр яг одоо нэг жишээл тэр үнэхээр одоо тэр сэтгэлгээний дороотл гэдэг бол үнэн. Жүжиг үзэх гэж юм уу, шоу тоглолт үзэх гээд ирсэн хүмүүсээс л харагддаг. Ухамсарын өөр төвшөнд очисон хүмүүс ч гэсэн X түцийг сонгож ирдэг л дээ. Яг гэвэл бид нар бас нөгөө хүнд хэрэгтэй юм хийчихсэн. Зүгээр нэг маазар аяа юм хийх мессеж өгөх тий альва уран бүтээл дээр дандаа тэр бодлогыг барьдаг учраас. Тэгэхээр нөгөө нэг үзэж байгаа тэр арай өөр төвшөнд байгаа хүмүүс маань юм үзэх гээд ирсэн чинь хажууд сууж байгаа хүн чипснийхаа утыг дуургаад л тэнд нэг ромог идээдэл гэлтэй утсан дуураад л. Тэгээ ингээ бодглохлоор яг бидний өнцгөөс бол бас л яг үнэхээр бид бол өөрсдөөсөө ер нь эхлэх ёстой юм байна гэдгийг л ойлгохгүй. Тэгээд өөрсдөө өөрчлөгдөхийг хүсэхгүй тэгсэн мөртлөө маш их шүүмжлэгч нар их байдаг. Өөрсдийгөө өөрчилж чаддгүй. Тэгээд яг энэтэй бол санал нэг байна. Тэгээ энийг одоо яаж хараа өөрчлөх ёстой бол гэдэг талаас л мундаг хүмүүстэй ярих бах. Бид нар бол зохих ёсороо бас энэтэй тэмцдэг. Бараагийн хувьд бол жүжигчин тэгээ дээрээс бас продюсераар ажилладаг, за зохиол дээр ажилладаг олон талын бас юм ур чадвар авьяасууд мэдээж байгаа. Энэ бол нэг талаас өгөгдлөө шүү дээ. Манай Монголд өгөгдөл сайтай байх тусам буюу авьяас ур чадвартай байх тусам хүмүүс ямар нэгэн байдлаар тэр атаархал гэж хэлдэг шүү дээ. Тэр нь нөгөө талдаа бүр илүү өндөр байдаг юм шиг. Тэгээд доош нь дарах, үгүйсгэх ч гэдэг юм уу те. Би энэтэй санал нийлэх иймэрхүү хандлага байгаад байдаг шүү дээ. Энэ тал дээр юу гэж байна? Ер нь бол хүн дандаа одоо өнгөрсний дараа харамсаж тэр үнийг хайрладаг. Одоо энэ бол монголчуудад нийтлэг үзэгдэл болсон байна. Ямар сандаа нэг хүн битсэн байсан. Сайн хүн болохын тулд үхэх ёстой юм уу гэх. Тэр үнэн багхгүй. Тэгээ одоо амьдад нь тэр үнийг хийж бүтээсэн гавьяа шагнал одоо юу гэдгийг хийсэн алдар нэр тэр бүгдийг нь хайрлаж улам илүү их урам зориг өгөх юм бол хүндлээд л ах юм бол тийм биз дээ. Хайрлаад л ах юм бол багаргаад л ах юм бол биднээс юу ч гарч магадгүй шүү дээ тий. Монголчуудад энэ бол их дутмаг байдаг. Энэ нь бол мэдээж нэг 5-ын тогооны үлгэр гэдэг тий. Тэрнтэй л яг агаар нэг баг. Жишээлбэл намайг ингээд анх жүжигчин болоо 2004 онд Сүйс зураад 2004 онд анх X-Zus production-ы орондоо ч орох заа үгүй. Яах гэдэг юм бэ? Болооч ээж гэх мэт одоо уран бүтээлүүдэд орж эхэлж байхад одоо манай сургуулийн хүрээнд ч юм уу, манай байрны хүрээнд ч юм уу миний таньдаг мэддэг бар хүүг тодорхой хэмжээгээр мэддэг хүмүүс хүүхдүүд миний үеийнхэн бол энэ одоо хизээ жүжигчин болцсон. Энийний жүжиглэх гэж юу ийдг ингээд их олон жил ярьсан. Ер нь бол бараг 10 гаруй жил тий. За магадгүй зүгээр би нэг нам дарсан
яг түнш гэдэг шоун дээр орж иж бас намд харсан байж магадгүй. Тэрнээс өмнө хүртэл ингээл жүжиг тоглоод л кинон тоглоод л ажиллаа хийгээд л яваад байдаг. Хүн ер нь бол тэгэл өсөж дэвжиж хөгжиж штэ. Тэрнтэй ерөөсөө санал нийлдэг юм шиг. Энэ усааг бажуулсан юм байсан штэ гэж ямар сайнтай одоо нэг нэр хүндтэй найруулагч Монгол найруулагч одоо тэгж хэлсэн байгаа шүү дээ. Энд чинь багада нусаал гожуулсан юм байсан шүү дээ. Одоо ч гэсэн нусаа гожуулаад л явахыг хүсэж шүү дээ. Яг хүнлээ тэр хүн тийм л байх ёстой гэд бодцсон. Тэгээ тэрнээсээ л гарах ёстой юм шиг байгаа юм. Яг саяны жиний хэлж байгаадаа би бол 100% санал юм ба. Тэгээ энэ хэсгийг болохоор юу гэж тайлбарлаж инхээр судлаачтай байдаг. Удамшлын төгжээ буюу heritage lock гэж. Өөрөөр хэлбэл тэр тарих ингээ кодлогдчихдаг гэсэн нэг юм өнцөг байна л да. Чиний зүгээс ингээ бодоход монголчуудын яг ийм хүмүүжил нийгмийн орчин биднийг хэр зэрэг ингэж хайрцаглаж кодолдог гэж чи бодож байна. Тухайн үед өсч төрнжсэн цаг хугацаагаа л эргээд л бодож байна л та. Тэнгүүд мэдээж муу хүн бол муу хүнээрээ л дуустдаг юм шиг те. Ингиж одоо бүгдээрээ нийтээрээ ойлгодог байсан. Гэтэл тэр хүн өсөж дэвжинэ гэдгийг бол ерөөсөө мэддгүй л байсан юм шиг байна. Өөрчлөгдөнө гэдгийг те. Бас энийг болиосо гэсэн үднээсээ бол хүн өөрөөсөө гэр бүлээсээ л эхлэх хэрэгтэй гэж бодож байна. Суур хүмүүжлээс. Тэгэхээр би охиндоо л хэлж ярьдаг үгийг л одоо энд хэлмээр байна л та те. Багасаа л хүн ямар ч хийж болно миний ах. Хинж мэддгүйгээс эхэлдэг бити ич. Багшаасаа асуух юм асуу. Муу амж исэн ч болно. Асуух тэг мэдхгүй байгаас ерөөсөө ичих хэрэггүй те. Харин хулгай хийж худлаа хэлж бол болохгүй гэдгийг л хэлдэг гэсэн. Энийг л сурчих юм бол аюу юм. Ер нь ингээ бидний сэтгэлгээнд байгаа хамгийн том гацаа гэвэл яг ямар гацаа гэж нэрлэж болох вэ? Гэхдээ одоо тэгэл бие биентэйгээ барьцах өөрөө бүх юмыг боломжгүй гэж хараад байдаг юм шиг байна. Боломжтой зүйл байдаг гэдгийг мэддэг мөртлөө өөрөөсөө эхэлж чаддгүй л байд юм болов. Тэгээ өөрөөсөө эхлэх ёстой. Би энэ зүйлийг хийж чадахгүй гэд кодлчдаг юм шиг байгаа. Яг тий. Тэр кодноос л гарах ёстой. Тэр блокоос л гарах ёстой, тайлах ёстой. Тэр юу гэхээр оролдлого л хэрэгтэй хүн. Хүн оролдохгүйгээр дотроо бодоод авах юм бол хизээч тэр нь биелэлээ болохгүй шүү дээ. Тийм учраас маш сайн одоо зориглоод орох ёстой. Тэр нэг айдас байдаг юм шиг байгаа юм л да. Тэр нэг айдас нь болохоор хүний ухамсарт одоо тэр далд тархинд одоо юу гэдэг юм бүр тэгээд оршижээдэг. Би энийг угаасаа чадахгүй гэж чаддаг зүйлээ хүртэл чадахгүй гэдгийг айдсаас авцсан. Тэгэхээр тэр айдсыг даван гарч чадахгүйсэн зориглоод үзэх хэрэгтэй. Нэг чадахгүй гэж болно, хоёр чадахгүй гэж болно, гуравт нь яаж иж байгаад болдгоо байхгүй. Тэгэхээр ер нь оролдлого маш их чухал. Өөрөөсөө боломжийг хаах хэрэгтэй. Хин нэгэн эхлүүлэх ёстой гэж бодоод хүлээгээд идэг юм шиг байна. Тэгэхээр бид өөрсдөөсөө л бүх зүйлийг боломжийг хаах ёстой. Би одоо яг л дөрөв нөгөө хэлжсэн нэг жишээ байсан шүү дээ. Тэр нэг шоунд оролцоод эхний улиралд нь намайг орооч гэж яг түн шиг хэлжсэн. Тэгэхэд би яг л айцтай байсан юм билээ. Би яг энийг бодож байгаа. Би чадахгүй дээ гэсэн. Боломжгүйтэй. Би хүмүүст муухай хэлэгдчих бах та. Хүмүүс намайг одоо хүмүүс дутууга харуулчих үедээ гээл те. Яг нэг ингээл бусдын юу гэж хэлэхэд одоо өөрийгөө бүр яг ингээд автуулсан байна шүү дээ. Тэрэндээ ингээ хүлэгдсэн байгаа байхгүй. Тэгэхээр 2 дахь сизон дээр дахиад санал ярьсан. Тэгээ маш олон хүмүүс надад гэр бүлээс ахуулаад, найз нөхдөс ахуулаад энд орхон зөвөө гэдэг. Тэгээ би ерөөсө зориглоод үзье. Яагаад болохгүй гэж энэ олон хүмүүс хэлээд ахад тэ одоо энэ чинь би нэг боломжийг хайж эхэлж байгаа байхгүй. Тэгээ зориглож тэр нь үйлдэлийг хийж эхэлж байна л та. Тэгээд тэрэнд орох зөвшөөрөл гар үсгийг зуруулаад тэгэл юмда хандаж эхэлсэн. Мэдээж би маш их айцтай байсан. Гэхдээ айцаа давж гарсан. Бусдын унтж байгаа цагт хөдөлмөрлөдөг байсан. Судалдаг байсан дүрээ. Тэг шөнө би машинтаа орж байгаа машины хөгжим дээр яг адилхан дуурахыг хичээж бичлэг хийгээд дараа нь бичлэгээ сонсоод гих мэтчлэн ажиллаж тэр үг болгон дээр одоо яг яаж тэр хүн дуулж байгаа гэдэг шиг тэр чинь нөгөө хин сайн дөрөөж чадах л гэдэг тэмцэн шүү дээ. Тэгээд энэ боломжийн ард айцын ард гарсан байт. Тэр нь маш том боломж байсан. Намайг одоо шинээр шинэ хуудас нээхэд надад нөлөөлсөн. Тэгээд би бүр үнэмлэхөө авраг болсон шүү дээ. Стивен Хокингийн хэлдэг үгийг яг дурдаг шалтгаан дээр мэдлэгийн төөрөгдөл гэж хэлээд байгааг бас илүүтэй нэг жоохон тийм цэгцтэй ойлголт авах хэрэгтэй юм шиг надад бол санагдаад байгаа байхгүй. Тэгэхээр мэдлэгийн төөрөгдөл гэдгийг ер нь чиний хараа юу гэж ойлгож байна? Үгүй одоо бол яг үндсэндээ бол бид нар бодолж өгч штэ. Хин үнэн бичээд байгаа, хин худлаа бичээд байгаа. Хин хулгай хийчээд байгаа. Хин яг одоо хулгай хийгээгүй гээл те.
Одоо бол бид нар бол нэр энийг цензуртахад маш хэцүү болсон. Яг уг их сурвалжийн олохын тулд ер нь бидэрт олдохгүй дээ. Энэ мэдлэгийн төрөгдөл буюу зөвхөн би зүгээр яг нь улс төртэй холбоотой одоо ингээд бидний амьдрал улс төртэй холбоогүй гэж ярихлаар худлаа болчихж байгаа байхгүй. Яаж иж байгаа л холбогдчиход байгаа байхгүй. Холбогдохгүй байх ямар боломжгүй л болчихсон тий. Тэгэхээр манай охин хүртэл яана энэ Дональд Трамп гоч одоо ямар амар хүн бэ ч гэдэм үү те. Дайн гарчлаа шүү дээ. Одоо энийг яах вэ? Одоо нөгөө нэг ормозын хоолой гэдгийг бүр өстө 8 настай хүүхдээс 80 настай буурал хүртэл одоо мэддэг боллоо шүү дээ. Тэгээ эн чинь айгүй том улс төр яваад шүү дээ цаана тий. Тэгэхээр биднийг оролцуулаад байгаа байхгүй. Тэгэл эдийн засгтай холбоотой болчихж байгаа учраас. Бидний амьдрал сайн сайхан болохыг манай энэ төр засгийн удирдагч нар л одоо барих хэрэгтэй. Гэтэл тэр хүмүүс өөрсдөө өстой жинхэнэ нөгөө нэг ялзралт орно гэдэг шиг бидний тарихаар наадад байгаа байхгүй. Тэг яг ингээд харахад бол мэдрэмжээрээ сүулдэ. За энэ ер нь арай сайн хүнтэй гэж яг ийм нөхцөлд очсон гүшөө. Бараг мэдрэмжэндээ найдах. Мэдрэмжэндээ найдаад өөртөө гэж шиж ингээд бас харж штэ энэ хүний ярьж байгаа яриа, гаргаж байгаа одоо тэр үйлдэл тэгээд энэ төдийгөөс өдий болтол одоо ингээл их хурлын гишүүнч байд юм уу сайдын албан тушаал горилсон хүн байвал тэрний түүх гих мэтчлэн ямар алдаанууд гаргаж исэн гаргаагүй. Энэ бүгдийг ингэж харьцуулж ийж л одоо энэ тэр нэг за энэ арай гайгүй хүнтэй. Энэ нь бол одоо шинэ хүмүүсийг бол бүр мэдэхгүй шүү дээ. Уул нь одоо шинчлэгдээд л ингээл 126 болол тэр дотроос далаад өгнө гэж бодсон ч одоо бас л яатсан чинь бүүм ингээл төөрөгдөлд оролцсон л байж байгаа шүү дээ. Мэдэхгүй би энэ чинь яаж гарахыг би хэлж мэдэхгүй шүү дээ найзаа. Үнэхээр би хэлж мэдэхгүй. Энэ бол готомшиг. Үнэхээр одоо гутарт л авж шүү дээ. Амьдрахад бол тэгэхээр өөртөө сүулдэ найдахаас өөр аргагүй бол. Өөрөө нэг хоримтлалтай болохгүй бол ер нь болохгүй юм байна. Тэгвэл юунаас эхлэх үү гэдэг бол би тодорхой хэмжээний бас өөрийнхөө энэтэй тэмцэж байгаа тэмцлээ өөрийнхөө мэрэгчлэрээ гаргадсан шүү дээ. Ингэж болно. Яг нь би яг энэ дээр нөгөө дэмжиж хэлэх гэжсэн зүйл нөхөр саяхан одоо бас найзгаа тоглосон намайг дагуулад яваач гээд мелодрам жүжигийг үзсэн тийм. Чиний бүтээсэн дүр байгаа шүү дээ. Саша Александр тий. Сашагийн тэр дүр бол бас тийм бодоочтой нэлээ олон өнцгүүдийг өгчээсэн байхгүй. Тэгээд тэрний нэг нь бол энэгээр хэлгэсэн гол санаа бол яг энэ тархины түгжийг гаргадаг бас нэг хүчин зүйл бол яаж урлаг байдаг. Урлаг. Тэгэхээр урлагийг тэр тусмаа тайзны тэр амьд урлагийг хэдий чиний хүн сонирхон. За тэр нь одоо драмын жүжиг байна уу, дуур байна уу, эсвэл одоо балет байна уу хамаагүй. Тайз гэдэг маань өөрөө нөгөө амьд мэдрэмжийг яг бодит цагаар нь бодит мэдрэмжээр өгдөг гэдгээрээ хүнд бол их тийм одоо юу гэдэг нь хүний сүнсийг баярлуулдаг гэж баг хэлчмээр тий. Сая ингээд нөгөө Екатерина Шихова гэдэг Орос найруулагч ирээд бидэрт жүжиг тоглож байхдаа янз бүрийн л буу хаална шүү дээ. Оросын тэр олон сая хүний 9% нь л театр үздэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр манай 9%-гээ бодъё л да. Тэгэнгүүт хэдэн мянган хүн байна. Тэр хэдэн мянган хүнээс театрт буюу одоо ингээд жүжиг үзэж байгаа нь за нэг 30-40 мянган хүн амар үзлээ гэхэд маш их үзлээ гэхэд шүү тийм ээ 40 мянган хүн дотор тэгтээ давхарцсан тоогоор дахиж үзэж штэ хүн чи 2 3 дахь үзсэн хүмүүсийг нийлүүлээд 40 гаруй мянга. Манайчууд 10% бодох юм бол 350 мянга орчим хүн байна. Тэгтэл тэрний дахиад 10% л байгаа байхгүй тий. Тэгэхээр чи одоо хэдэн хувь гэж бодож байна. Тэгэнгүүт бидний нөлөөлөл бол мэдээж театрт бол одоо тийм байх нь байна. Тэгвэл хамгийн хүчтэй зэвсэг бол энэ байхгүй юу? Энүүгээр бас юм хийж болно. Гэтэл нэг том юм байна. Дэлгэцийн кино хийлээ гэхэд яг эдрийн тухай ийм амар одоо тий бүтц зохион байгуулалтаа эдэр чи ингэж хөдөлт юм биш. Одоо ерөнхийдөө л сонсоод байгаа боловч тэрийг дүрсжүүлээд кино хийгээд алаад үе гэх юм бол бид нар дампуурна. Бидний киног шууд зогсооно. Тэгээ хизээж гарахгүй байхгүй юу? Тэр эрх мэдэл нь байхгүй шүү дээ. Яг нэг бодит асуудлыг бодитоор нь харуулах. Бодитоор нь харуулсан. Гэхдээ мэдээж уран сайхны хэлбэрүүд оруулна шүү дээ. Тий. Тэгээд бид нар хийя гэд хэд хэдэн удаа бид нар бас нэг тийм зохиолын санаа ярьж ирсэн. Дампуурнаа бараа. Тий. Дампуурнаа X-төцийнхаа гэл ярьж байгаа байхгүй юу? Тэр бол хүн болго үсгэнсэн гэсэн тийм гоё уран бүтээл бол гарна. Даанч бидэнд тэрийг хийх тийм их хэмжээний мөнгө байхгүй. Тэрийг спонсорлох байгуулагч байхгүй айн. Улс төрчдөөс айн. Тийм. Эргээд бид нар өөрсдөө дампуурна. Тийм л одоо амар ялзралт
байгаад байна шүү дээ. Тэгэхээр энэ мэдээж цаг хугацаагаар жижигээр л идэх ёстой баг те. Бид нар өөрсдөө жижигнээр харуулах. Бидний санаж байгаа бол казино гэдэг нэг номер өгдөн шүү дээ. Монголд нэг удаа гэж. Би яг сая наадах чинь бодож суусан. Казино дээр бүхэл юм гаргасан шүү дээ. Тэгсэн чинь цагдаагийн байгууллагаас биднийг дуудаад тэгээд манай талгаалж манай гур манай очиж уулзаад хэнийг хэлээд байгаа. Яг энэ бар хүүгийн тоглож байгаа хин гэдэг одоо энэ одын дарга болгож шүү дээ. Одоо энэ хин гэдэг улс төрч. Хин гэдэг улс төрч одоо хотын дарга болох гээд дөрөө авсан. Энэ төөтөө хинний гэл ингээд. Он нь одоо хэнийг дөрөөгээд байгаа. Та нар хинээс захиалга авсан гэд ингэж байгаа байхгүй. Бид нар ямар ч захиалга аваагүй бид нар өөрсдийнхөө тий одоо энэ яг Монголд нэг удаа чи Оросд нэг удаа гэдэг энэ одоо юу байхгүй франчайзыг ин аваад хийсэ. Гэтэ бид Монголынхоо хөрсөнд бид нар өөрсдөө захиалга бичиж болгосон. Хэнийг ч оруулахгүйг өнөөдрийн үнэн байдлыг хийх гэсэн юм а гэсэн. Цагдаа дээр дуудаад дахиад тийм хийж болохгүй шүү гэж. Тэгвэл та нар хин нэг ягаагүй гэсэн нь арчилсан улсанд амьдарч байгаа шүү дээ. Арчилсан гэж бодлоо л гэдэм байлээ шүү дээ ер нь бол тий. Нөгөө талаа энэ чинь уран бүтээлч нар уран сайхны хэлбэрээр өөрсдийн үзэл бодлыг илэрхийлсэн байгаа нь яагаад тэрийг цагтаа дуудах вэ? Одоо нөгөө нэг тарихны төвжийг нь тайлцхаас айгаад байна шүү дээ. Төвжигдсэн хүмүүс байгаа шүү дээ. Ийм болдог төвжээтэй байгаа ашигтай байгаа шүү дээ. Төвжээтэйгээ л байгаасаа гэсэндээ биднээс айгаад газ устгуулж шүү дээ. Газ өөрсдөр нөгөө мэдэгдлээ хийлгэж шүү дээ. Гарын үсэг зоруулж аваад хэнийгч байгаагүй ийм энд одоо Монголын ямар ч улс төрч хамаагүй шүү. Өөрсдийн одоо зохиомл ийм дөрүүд гэдэг. Наадах ч юм бол баг нөгөө дуудсан цагдаа нэхээс илүү цаана нэг хэнийг улс төрчил айсан тийм намайг хилээд байгаа юм шүү гэдэг орыг тийм тэр мөрдөгч айсан даргал хөдлөн гэдэг шиг яг тийм болж байгаа байхгүй. Тэгэхээр амар уустай хэцүү шүү дээ ер нь. Яг маш эмгэнэлтэй дүр зураг л да. Энэ бол үнэхэрийн одоо бид нар бас нэг яг тэгэл одоо бид нар ингээд нэг гоё жүжиг хийгээд л ингээд гоё цагуудад тоглох гэсэн чинь тэгэл тэр ч намын хурал энэ ч намын хурал тэр ч сайтын уулзалт гээл бидний цагийг булааж авдсан шүү дээ ер нь бол. Тэр чинь урлагийг ерөөсө хөндлөхгүй л байгаадаа адилхан шүү. Гэхдээ урлагт ер нь хайртай улс төрч гэж одоо ховор байдаг ах уу. Байдаг байсан бол одоо мэргэжлийн нэг гоё театр байгуулмаар шүү дээ. Ганцхан энэ улсын драмын эрдмийн театр байснаас одоо нэрээс Дамнэвэл уушгинэ гэдэг шиг театр тоглохсон туйл их хүсэлтэй. Маш олон одоо чөлөөт уран бүтээлч, production studio одоо юу гэдэг хамтлагийн залуучууд байдаг, уран бүтээлч нар байдаг. Тэнд ерөөсө 365 хоногт 365 ууланд нь л драмын театрын жүжиг тоглодог юм шиг л бид нар цаг олддгоо биднийг оруулахыг ч хүсдэг. Тэгэхээр дахиад нэг театр хэрэгтэй байгаа байхгүй. Тэр алмаар шүү дээ. Одоо дааш цаг хугацаа яваад өгчлөө шүү дээ. Тэр оруулахгүйгаа ч өөрөө бас ингээд нэг кодлол хайрцагцсан байгаа юм шүү. Яг нэг хайрцагцсан тийм хуучны социализмын нэг ойлголт. Яг тэр үгээрээ байгаа. Тэр дотор нь байгаа жүжигчд л тэрэн дотор тоглох хэрэгтэй гэсэн. Одоо гэтэл орчин үед одоо хин ямар менежмент хийж вэ тэрийг л үзэж шүү дээ тийм. Ер нь хин сэтгэж хөдөлмөрлж чадчихин тэрийг бас чинь үзэгч түлээж авахд бэлэн ийм л цаг хугацаа ер нь. Гэтэл бид нар одоо ямар ч саяны тэр жүжигийг бол ямар яг театр тоглож чадсангүй шүү. Театр тоглосон бол өшөө илүү гоё байж өшөө илүү уур амьсгал мэдрэмж нь улам илүү ихэрж тэнд энэ уран бүтээл амьлах хэрэгтэй байсан байхгүй тийм. Ер нь нэрээ бас ингээд сая чамаг хэлсэн чинь битгүү сүүлийн бараг нэрээ 40 50 жил дөрн тийм шин томоохон бүтээн байгуулалтыг урлагтай холбоотой бүтээн байгуулалтыг хийгдээгүй. Хүүхд залуучуудын театр гэж сонгоны хайрхан дүүрэгт бас тийм бүтээгдсэн. Тэгэхдээ тэр жоохон холдоод ах шүү. Нэг анслагдмал байна л. Тэгээд байна тийм. Тэнд одоо өнгө залуучууд ихтэй мэдээж очиж үздэг юм байна лээ. Үздэг тий очиж илүү их үзээсэй гэж үздэг. Би бол өөр хотын төвд ч юм цэцэрлэг түрээлэнд ч юм уу тий орчин үеийн театр хэрэгтэй ш техник тоног төхөөрөмж гэрэлтүүлэг тайз нь гоё иргэдэг дээш доошогоо болдог лифттэй одоо нэг 5 минутын дотор ус болчдөг, ийлс болчдөг тийм бицтэй. Янз бүрийн одоо тэр шийдлүүдийг хийсэн тэр театр одоо байгуулад өгөх юм бол тэнд жинхэнэ үйлдвэрлэл явагдаад орчин үед гоо зүйн мэдрэмжийг орчин үеийн залуучуудаа зөвхөн утаснаас хараад монголчуудын яалах биш. Монголчууд чи ийм авьяастай шүү гэдгийг харуулах боломжийг одоо гаргаж ирмээр л байгаа юм. Миний туйлын хүсэл бол ерөөсөө тэр. Одоо улс төрч нарыг улс төрд юу гэдгийг албаашаа явж байгаа дарга нарыг ингээд вакуумд гэж ярьдаг шүү дээ. Нийгмээсээ тасраад, амьдралаасаа тасраад бод байдлаа мэдрэхээ болждаг шиг. Урлагийнх нь бас нэг тийм зарим тохиолдолд нэг тийм орчин, тийм нөхцөл бас байгаад байна. Урлагийнх нь тий. Одоо жишээ нь саяны драм театр дээр жишээ авч шүү дээ тий.
Тодорхой хэмжээний хүмүүст бол байгаа шүү. Өс өглөө ороод орой гараад тэгэл гадаа амьдрал юу болоод байгаа юм тгөө шахаал мэдээж тэр урамтэлч бас өөрхөө цаанаас нь ингээл одоо цалин мөнгө тавьж байгаа юм чинь бас тэгээд шахтгэл байж таараа байх. Нөгөө талд нь эргүүлээ тэр нь өөрөө тэр баг тусгаарлаад хайрцаглаад тэгээд тэр бодит юм мэдрэхгүй юм. Тэр жүжигчд уран бүтээлч бүжигчд одоо юу гэдгийг хөгжимчд тэдэрт бас гадуур ингээд чөлөөтэй ажиллах боломжийг ч гэсэн хаачдаг юм шиг байна. Тийм. Амьдралдаа хэрэгтэй нэмэлт өглөө тэдээс орой тэд хүртэл байх хэрэгтэй гэхлээр чи хүн өөр юу хийж чадах юм бэ? Тэгээд л одоо энэ манайхан чинь өөр юм нөө цалингаа нэмүүлээгээд тэгж штт. Гэтэл гадуур байгаа уран бүтээлч чөлөөт уран бүтээлчд бол өөрсдөнд нь боломж бол байгаа. Өөрсдөө толгойгоо ажилуулж чадах юм бол одоо бас гайгүй тодорхой хэмжээний амжилтанд хүрээд байгаа. Тэгэхээр тийм хайрцагтай одоо газрууд байна. Тэгэхээр бараагийн бод хамгийн анхны яг айдсаа даван туулаад өөрийгөө тэр хайрцагнаас тэр нэг буруу гэж бодож исэн кодыг тайлаад гарч ирж исэн тэр мэдрэмж нь одоо яг эргүүлээд ингээд дурсамжаа бодохоор хизээ байсан гэж юу харагдаж байна. Ер нь бол амьдрал тааж тааварлашгүй л байдаг юм байна лээ л дээ. X зүцд орохдоо би однотоо сууна гэж ороогүй шүү дээ. Гэхдээ би тэр суусан, гэрэлсэн. За ер нь бол хүнийг таньж мэдэх чинь л чухал юм байлээ. Би одноог таньж мэдэж өнөөдөр хайртай охинтойгоо би дур аз жаргалтай амьдарч. Тэрнээс өмнө мэдээж хүний амьдралд бас янз бүрийн зүйлүүд фактууд гарч ирж байгаа. Би юу хийгээд яваад байна гэдгийг Шведийн Стокгольм хотод цэнхрийн шугам дотор метрон дотор ахыхаа өөдөөс харж явж байхдаа ах маань утсаар яриад надад тэр утсыг хөөгөөд бээжийнхаа хоолойг сонсоод тэнчэнээс л миний эргэлт гарсан. Метрон дотор. Тэгээ би энд юу хийж яваад байгаа юм бэ? Гэтэл би тэр үед сэргээш 3 тоглолцсон байсан. Тухайн үед бол яах вэ? Хай тав гэсэн одоо юм платформуд л одоо байсан. Тэгээд тэрүүгээр л харьцдаг байсан. YouTube ч нэг сайн үздэггүй байсан. YouTube ер нь хэдийн үед гарч ирлээ. За сошиал одоо энэ хуудасууд бол байхгүй. 10 оноос ер нь нэлээ хийгдсэн л дээ. YouTube уу? Тий. За тийм. Тэр үед бол YouTube-ийг одоо мэддэгчгүй ашиглаж популяр бас байгаа. Тэгэхээр ер нь бол би энд би маань байхгүй ч гэсэн дэлгэцээр энд горил гээл сэргийш 3 дээр халаал байдаг. Энэ ямар жүжигчин байд юм бэ гэл хүн болгон үзэл. Монголын кино урлагт бас нэгэн дэвшлиг шатыг авчирсан кино дэлгэцийн бүтээл бол сэргийш 3 байхгүй юу. Өргөө биш Тэнгис буюу одоо хуучны ялал кино театрт Монгол кино гарахгүй болцсон уналтанд орцсон байсан үед тэрнийг солонгос захирал байдаг байсан одоочсон байгаа. Тэр хүн за эдгэрт нэг боломж олгоод үзье гэд сэргийш 3-ыг гаргаад тэгэд хүн маш их үзээд одоо Монголын өөр бусад кино театруудаар за 21 аймгаар маш олон хүн үзсэн байсан. Тэгээд би чинь тэнд тоглолцол гарахаас өмнө гадагшаа явж амьдралаа бодож байна. Ядаж нэг ганц 2 өрөө байрны мөнгө хийж ярина гэдэг. Би X дүүцийн хаалгыг зад өшгөлөд гарсан шүү дээ. Би ийм цалингаар ажиллахгүй гээд их томоо юу ч бишээч. Тэгсэн тэнд харин намайг метрон дотор зад өшгөлсөн амьдрал. Утасны цаанаас тэгэл би амьдралыг ойлгож за би юу хийгээд байна гэсэн чинь тэнд зүгээр л ажил хайгаал яваад байгаа байхгүй. Ямар ч байсан хамаагүй ажил хийж л мөнгө олоо. Ахиу цалинтай ар гэрээ тижээн гэдэл явж ирсэн. Гэтэл бүх юм эсэргээрээ болсон. Тэгэд би шийдсэн. За би энэ чинь маш хурдан явах хэрэгтэй юм байна. Би буцаж очих хэрэгтэй юм байна. Миний амьдрал бол энэ биш юм байжээ гэдгийг ойлгож мэдрээд тэгээд эргэлт буцалтгүйгээр урлаг руугаа шумбаж орсон. Тэрнээс хойш би зогсолтгүй л тавьчилж хөдөлмөрлөж байна. Стокгольмд ер нь эргэлтийн цаг. Эргэлтийн цаг. Тэгэхээр зарим хүмүүс тараа ингээд маш олон боломжуудаа үгүй хийгээд шинэ өөр төвшөнд гарч ирэхийг бас үгүйсэх аргагүй. Тэр магадгүй миний бас нэг боломж байгаад би тийшээ аваад хүн болгон тэнд одоо очиж чаддгүй байх үед одоо эдийн мянган хүмүүсийн нэг нь л би байсан байхгүй юу. Тийм сайхан газар очиж чи юу яриад байгаа буцгаад гэдэл ах мах нар маань уурлаа. Найз нөхдүүд хэлээд л ингэж ийсэн. Тэгтээ нөгөө бодит байдал төсөөл хоёр мэдээж шаал өөр. Маш өөр. Тэгээ хүн болгон л тэрийг нууж ярьдаг юм шиг байгаа. Надад нуугаад ах юм байхгүй. Тэгээ би тэнд сурах гэж очиагүй хүмүүс ихэнх нь л тэгж ярьд юм билээ. Би сурах гэж очисан гээл. Сургуульд явах гал. Сургуульд явах гал очисан гэдэг. Гэтэл яг үнэндээ өнөөдрийн цаг хугацаа адилхан л байсан байгаа байхгүй. Одоо энэ хүмүүс солонгост очиж ажил хийх гээл те. Ингээл явж штэ тэрнтэй л адилхан би ажил хийж нэг 5 цаастаа болёо гэсэн.
ийм л одоо бодолтой л очиод тэгээд тэнцэнс эргэлт гарч ирээд амьдрал маань оронгороо өөрчлөгдөж би шин төвшөнд гарч ирж шин төвшний одоо өөрийн гэсэн биегээ олж бамбархуу өссөн бол жинхэнэ бархуу болж тэгээ үнийг харах өнцөг өөрчлөгдөж хүнийг хайрлах өнцөг хүрчлээ өөрчлөгдөж хүнд жинхэнэ заа гэж хэлсэн бол одоо ийм байх ёстой гэдгийг би бүр харуулах юмсан гэж тэ ингэж биний дотор хүн маань бүр шал өөр хүн болж амьдралын төлөө тэмцэж эзэж болохгүй боломжгүй гэсэн байсан хүнийг хүртэл би ихнэрээ болгож бид хоёр олон хүний нүдэнд олон одоо эсэргүүцлийн одоо тэ юу гэдэг ярианы дундуур гарч ирж тэ миний охин одоо гарч ирснээр тэр олон хүмүүсийн хэлэн бол дарагдчихжээ. Тэгэхээр би тэнчэнэс миний тэр бол 2006 оны 1-2 дугаар сарын үед байхгүй. 2006 2005 оны 9 сард одоо Сергей Шгуровч гарч илаа шүү дээ. Тэгээ би тентстэй гуратцсан явж байхад л чи юу танд хүн блэ хүү чиж нөгөө нэг горил биш тэгээд миний нэрийг ч зэжлэг байсан тэгж яхад би яаж намайг мэдчихэж байгаа юм гээд. Гэхдээ Сергей Шгуровч саяхан гараад би тэрийг үзээд тэгээд энд амьдрах гад наашгаа явсан тэгээд чамтай тааралдлаа гэдэг. Тэр ч яг амьсгалж исэн үе л дээ. Амьсгалж исэн. Ер нь ингээ харахаар одоо хүн болгоно нэг юм тайм зон буюу өөрийн гэсэн нэг юм цагийн бүсчлэл байдаг юм уу гэсэн нэг юм бодол ер нь байдаг байхгүй надад бол. Жишээ нь яг зөв би ойрын жишээ татаад ярих гэдэг шиг Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп бол одоо ингээ 80-д гарцсан. Манайхаар бол одоо лээдгүй хөшин тооцогдох хүн шүү дээ тий. Гэтэл тэр хүн өглөө босоод нэг шийдвэрээ дэлхийд оргиож байгаа чи. Тий. Гэтэл Барак Обама анх бас ерөнхийлөгч болохдоо дөнгөж 40 гаруй настай залуу хүн байсан одоо бол тэтгэвртэй гарцсан ба. Эндээс хэлэх гээд байгаа санаа нь хүн болгонд өөрийн гэсэн цаг хугацааны бүсчлэл гэж бай. Хамгийн гол нь тэн дээр өөрийгөө олох тэр аялалд цуцалтгүй л явж явах хэвээр бууж өгөхгүй байх хэвээр байна гэдэг тэр нь санал нийлв. Нийлэлгүй яах. Ёстой нийл. Хүнд боломж бол байгаа. Гэхдээ тэр хизээ гарч ирэх гэдэг л жохол. Гэхдээ мэдээж хүн зүгээр л ангаагаал зурагт үзээл удирдлага барайл хөвтөд явах юм бол тэр боломж хизээч нэгдэхгүй шүү дээ. Боломжоо ирж хайх хэвээр. Гэхдээ тэр боломж PSY биш шүү дээ, Gangnam Style. Хитэн настадад дэлхийг ус зоргиож тийм үстэй. Франк Синатра байна. Байна. Гэх мэтчлэн одоо маш олон түүхүүд л байгаа л та. Манай одоо урлагч гэсэн уран бүтээлд одоо сүүлийн үед бол маш олон жүжигчид ялангуяа ахмад наснууд бүх л уран бүтээл тоглож шүү дээ. Гэхдээ тэд нар маань одоо л тий залуу үед бидний үед дээр ч юм уу одоо тэр болгон уран бүтээлд бас тоглодгүй байсан жүжигчид байгаа шүү дээ. Тэгэхээр юм тууш таах хэвээр. Юм тууштай эцсийн үстэл одоо бас явах хэвээр гэдэг зан чанар хүнд байх л ёстой. Тэгжээтэл нэг арга болно. Жишээлбэл би намайг хизээж хошин урлагийн жүжигчин болно гэж хинч харж байгаа. Бүр 10 жилийнхэн байтугай жүжигчд ч гэсэн X-дүүцэд орсон. Тэр хүүхэд тийшээ ороод драмын театр руу мэрэгжлийн дотор тэгж харахгүй шүү дээ. Мэрэгжлийн тэгж хэлж байгаа байхгүй. Тэгэхдээ би бас нэг боломж байсан. Би драмын урлагийн театрт одоо жүжигчин болох боломж байсан. Би бүр бүх юмаа бэлдээд ингээ бариад ороход нэг л хүн над руу уц зохиол тэдэн цагт ирээрэй гэсэн бол би X дүүцээс өмнө очиод орчих байсан. Би өнөөдөр драмын театрын жүжигчин болсон байх хэвээр. Тэгсэн бол миний амьдрал бүр шал өөр тийшээ ингээд яваад. Өөр зүг чигээр үү те. Юу өнөөдрийн одноо сууны бид гурав те. Өөр тийшээ л явах байсан. Тэгээ хүний нэг амьдралын зураг төөрөг тавилан ингээ байдаг юм шиг цаанаасаа бичигдсэн байдаг юм шиг. Нэг бол дараа нь бид нар тэрийгэ зураг төөрөг гэж ярьдаг л байх л та. Илүүтэй бараг бодтон чиний сонголтууд дээр ер нь үндэслээд байгаа. Яг тийм сонголтууд тэгээд магадгүй тэр боломжийг би өөрөө бий болгосон бол театрт орчих байсан. Тэг би тэр нэг хүний утас зохихыг л хүлээгээд байсан. Гэтэл өөр газараас бидэрт санал ирсэн. Найданд орж найруулагч тэргүүтээ X-Tools Production-д манай одоо ингийн 7-8 хүүхдийг ирж ажиллаачаа гэсэн санал урилга ирсэн. Тэгээд урилгач гэжтэй санал ирсэн. Бид нар очиж тоглосон. Тэгэхдээ боломж байгаагүй гарч ирсэн. Яг тэгэхээр би 2008 билүү 9 онд нэг номер тоглож ирсэн. Дарга нутагтаа гэдэг. Тэр дарга нутагтаа гэдэг номер бол мэдээж намайг задлсан л гэж хэлэх гээд байгаа юм. Задлж би
хошин урлаг тоглохдоо, инээдмийн юм тоглохдоо ингэж тоглолвол энэ арга барилыг эзэмших нь одоо би инээлгэж болох юм байна гэдэг бас нэг тэр сувг болвол 2008-9 он хавцаа надад гарч ирсэн. Тэгээд одоо тэрнээс хойш маш олон одоо номеруудын юм уу гол болон туслах дөрүүдэд тоглож байсан. Тэгэхээр яг хөө энүүгээрээ би өөрийгөө нэг магтах гэдэг юм биш. Хүнд боломж байдаг тий бархуу нэг тийм драмын л хүн гэдэг юм заавалчгүй биш юм байна. Драмд чаддсан байна, шуурлагт чаддсан байна, дуулаад ч болтын байна, мюзикл тоглоход ч гэсэн болох юм байна. Бүх боломжууд л байх хэвээр. Тэгэхээр энэ ч одоо яг нөгөө битүүрийн нөгөө ярианы гол хэсэг байгаад байгаа юм л та. Нөгөө амблок буюу энэ хүн дотор нээгээд байвал нөөц болцоонууд төсөөлснөөс ч илүү их байгаа. Маш их. Тэгэхээр одоо яг энэ подкастыг үзэж байгаа хүмүүс ч гэсэн зүгээр хандаж хэлэхэд бол би яг тэрийг хэлмээр байна. Таны дотор таны төсөөснөөс их чадвар нөөц болцоо чадал байгаа. Тэрийг л олох хэрэгтэй юм шиг байна. Яг би яраа шивэдэд ажиллаж байхдаа тэр 13 сар л явсан байт. Тэрний 8 сард нь би зогсоо зайгүй ажилласан. Доод л нь 18 цаг ажиллаж байсан өдрийн. Тэгээ шивэд ресторан Маю гэдэг ресторанд. Тэгээ би анх угаагч хийжсэн. Юу юм угаагаал. Дараа нь намайг гээд айгүй гярхаа харж байгаа байхгүй захирал махирал тэр тэнд байгаа хүмүүс шефүүд. Тэнгүүд юм туслахаараа авмаар нэг аль нэг ахлах. Тэгээд би туслах юмст галзуулж байгаа юм чи юм ямар гоё хийгээд ямар гоё гэрчтэй юм бэ гэл. Тэгсэн чинь нөгөө ч нэг өдөр өвчтөй болонгот би нөгөө хоолыг харж ирсэн юм чи манай захирал яана нөгөө ч өвчтөй биш та одоо хин хоолыг нэх үү. Би нэг хийгээд үзэх үү. Боломж байгаа аахгүй. Тэгсэн чи би сайнны цагийн ахлах тоглож болсон шүү дээ. Тэр 8 сарын хугацаанд. Одоо эн чинь нөгөө нэг яг ийм хэсэг байхгүй. Боломж хизээд байдаг. Зүгээр тэр ирэхэд чи бэлэн үгүй юу гэдэг л асуудал байна. Яг зөв. Чистэ ёстой миний дутууг дүүрэглээ шүү миний найз. Тий. Ер нь тэгээд хүнд бол боломж хизээ гарч ирэх үү гэдгийг бас хүлээх нь одоо тийм зөв ойлголт бас биш. Байнга л өөрөө эрэлхийлжл байх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр ямарваа нэгэн орлого хийж л байх хэрэгтэй. Сая манай жүжиг дээр бас гардыг нэг үг нь эмэгтэй хүн энэ яваа наснда нийт амьдралынхаа 18 жилийг нүүрэ бодохтой зориулдаг. 11 жилийн болохоор усанд оруулахтай зориулдаг. Гэхдээ чам шиг хэрэггүй юм ярихад хэдэн жилийн зориулт юм болоо гэдэг. Тэр бол нөгөө хоёроосоо бүр илүү их гарчвал тэгэл амьдрал угаасаа нөгөө нэг боломж ирэхгүй л гэсэн үг шүү дээ тий. Утгаа алдаад эхэлнэ гэсэн үг шүү. Тэгэхээр цаг хугацаа бүх юм цаг хугацаатай. Би яг энэ жүжиг дээрээс нэр үндсэнтэй холбоотойгоор яг битүүрийн бас сэдвтэй уйлдах нэг юм асуумар санагдаад байна. Тэр нь юу гэхээр саяхан би ингээд C-Asia гэдгийн судалгааг харж ялаа л да. Тэгсэн тэн дээр одоо Азийн хэмжээнд чинь амиа оролтоор Монгол улс 2 төлөв бичигдсэн байсан. За тэгээд тэрийг нь гендерээр дахиад задлаад үзсэн чинь бараг 90% нь эрэгтэйч буюу эрчүүд байгаа. Тэгээд энэ намайг айгүй эмзэглүүлсэн. Гэтэл эрэгтэй хүний чинь нөгөө бидний чинь нөгөө багаас нь тархинд кодолдог юм. Эр хүн уйлж болохгүй. Эрэгтэй хүн чанга байх хэвээр бити маяглаад унсан модороо бос гэдэг ингээл чангалж байгаа нэртэй улам аймаач нөгөөдгийг ингээд хөрх юм дотор ингээд түгжсээр байгаад тэгээд нэг мэдгээд өөрийгөө ч нөгөө илэрхийлж чадахгүй болтлоо баг хаагдчихдаг юм шиг надад бол харагдаад байдаг. Тэгэхээр тэрийг илэрхийлж чадахгүйгээсээ болоод ганцаардал гэдэг юмд сэтгэл готролн зүйлдэ бүр депресс ч юм уу ингээд ороод гүнзгээрээ тэгээд тэр аюултай төвшөнд очиж юм да гэсэн нэг юм бодол байна л да. Тэгэхээр ер нь яг ингээд магадгүй одоо жишээ нь тэрийг үзээ сууж байгаа нэг тийм өөртөж байгаа эргэлзээд байгаа, тэнэгэлзээд байгаа ч юм уу эсвэл их тийм хүнд ачаа үрээд явж байгаа. Тэр ирчүүддээ ер нь зүгээр хандаад хэлвэл чиний зүгээс яг юу ямар мессеж хэлэх вэ? Наад чиста маш их чухал одоо сэдвийг хөндөж яана гэж би бодож байна. Эрэгтэй хүн хүндлэлгүй газар болол оршиж чадахгүй шүү дээ. Нэг бол өөрийнхөө амьдралыг өөрчлөөд л үзэх хэрэгтэй. Муухай юм илжиж магадгүй. Хүндлэлгүй газар бол хизээж дэше гарахгүй. Би бол тэгж боддтой. Одоо нэг ийм бидэрт нэг дутагдал байх шиг. Нөгөө ноён нуруу тий гэрийн
эзэн Өрхийн эрхтэй тэргүүн. өрхийн тэргүүн хүн бүх зүйлийг авч явах ёстой гэсэн үүрэг ачаалал бүр байглаасаа бид бүхэнд цаанаасаа суудсан байдаг. Тэгэхээр тэр гэр бүлийн одоо өрхийн тэргүүнийг хүндлэх ёстой. Тэгэхдээ мэдээж өөрөө тэр үйлийг хийхгүй бол хизээч тэр хүндэтгэл ирэхгүй шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө бодсон сансныг хэрэгжүүлэхийн тулд үйлдэл хэрэгтэй. Өөрөөсөө хийж эхлэх хэрэгтэй. Юу хийх гээд байгаа юм? Хүн болгон төгс байх албагүй шүү дээ. Сайн манай одоо бидний уран бүтээл дээр гардаг. Чи жижигхэн зүйлийг сайн хийж чаддаг байхад заавалжгүй тэр улс төрчж байд юм, урлагийн том одч байд юм. Тийм хүнтэй өөрийгөө битгий харьцуул. Хүн болгон өөр юм салбарт өөр мэрэгжил өөр одоо зүйлийг хийж л амьдрын шүү дээ. Тэгэхээр төгс хүнийг би биш гэж гутрахын оронд өөрийнхөө хийж чадах хамгийн сайн зүйлийг нэгдүгürt хийхийг эрмэлдэж одоо оролдох хэрэгтэй, хийж бүтээж үйлдэлээ хийх хэрэгтэй. Тэгээд чамайг хүндлэхгүй болвол тэр хүндэтгэлгүй газараас явах л хэрэгтэй. Энэ амьдралд бол маш олон арга байгаа шүү дээ. Ер нь бол амьдрах тийм ээ. Гол нь амьд байх хэрэгтэй. Гол нь амьд байх хэрэгтэй. Тэр одоо хүндэтгэлийг бий болгох газрыг хайж олох хэрэгтэй шүү дээ. Орчноо өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Хамт олонний өөрчлөлт үүсэх хэрэгтэй. Хамт олонтой нэгдэхийг одоо яагаад өөрөө хүсэхгүй байгаа юм те. Хүн өөрийгөө л өөрчлөе гэж бодохгүй бол яг тэр шигээрэл байгаад л улам л дороод улан даавн болоод л байгаа. Тэгэхээр ерөөсөө өөрийгөө өөрчлөе гэдэгтээ хамгийн түрүүнд итгэх хэрэгтэй. Өөрөөсөө би чадна гэдэг энэ одоо нөгөө нэг айцыгаа даван гарсан тэр зориг байх хэрэгтэй. Тэр ухаан байх хэрэгтэй. Ер нь зүрх сэтгэлдээ биш ухаанаараа эхлээд удирдах л хамгийн зөв байт юм да. Тэ? Өөрчлөлт ер нь хідэн ч насанд ирж болно гэдэгтэй санал нийлэн дөрөвний ярьсан яриатай яг л одоо мөргөлдөж байна л та тий. Тэгэхээр магадгүй зарим нэгэн гэр бүлүүд ингээл эрт салаал нийлээл ингээл байдаг тэрнтэй холбоотой байдаг. Гэр бүл гэдэг ер нь хүний амьдралд хамгийн үн цэнтэй гол утга учир мөн. Хамгийн үн цэнтэй гол утга учир чинь гэр бүл шүү дээ. Яг мөн. Тэгэхээр чиний над яран дээр чинь бол миний нэг найз санаанд орлоо. Бүр 10 жилийн найз. Баг багасаа л найзалж байсан. Мэдээж оюутан болоод өөр одоо салбарыг мэрэгжил сонгоод ингээд холдсон ч гэсэн хаяа ингээд утсаар ярьдээ. Тэр хийж үзээгүй салбар одоо ажил гэж байхгүй, салбар гэж байхгүй. Тэгэхдээ дандаа ингээд бүтлгүйтдэг. Тэр одоо ажиллуулж исэн дэлгүүрээ буцаагаад өгсөн ч гинөө, зарцсан ч гинөө. За тэгэл ингээд уурхайн салбарт бас нэг ханган нийлүүлэгч компани байгуулсан ч гинөө. Тэгээд л хэдэн сарын дараа ярихад бас бүтлгүйтэй адил болцсон. Сүүлд бас нэг мэрэгжил эзэмшээ тэрүүгээр одоо ингээд нэг магистрт сурчих юм бол тийм болно гэсэн тэрийгэ болцсон гэл. Ингээл дандаа. Тэгэхдээ ард нь гэр бүл нь байж л байсан. Одоо ч байгаа. Маш олон хүүхэдтэй. Тэг болохгүй л яваад байдаг. Би тэр хүнийг нэг л өдөр яг өөрийнхөө замыг олондоо гэж би итгэдэг байхгүй. Би тэгээ дандаа утсаар ярих та. Чиний энэ оролдлогууд чинь хизээж бити шантраарай. Тэ? Энэ орлого чи хизээ нэгэн цагт аль нэг нь онон шүү. Энэ ажиг тий одоо тий саанс бол одоо ингээд чамд бүтлгүй юм шиг санагдчих магадгүй. Би чамаар бол бахархдаг. Яг гэвэл чи бүх зүйлийг ингээд хийж үзхэнсэн гэж өөрийгөө олох юмсан гэж ингээд маш их оролддог. Би тэрэн чинь маш их хайртай шүү. Би эхнэр чинь маш их хайртай. Чамааг энэ олон одоо тий бүтлгүйтэл дундаас хизээж хаяхгүй орхихгүй байсан. Цорын ганц хүн чинь чиний эхнэр шүү. Чи эхнэр хүүхдүүдэд хайрлаж байгаарай. Тэг чадах чинийгээрээ би тус дэм болох юм байвал надад хэлээрэй гэл би тэр байнга уцаар ярьд. Тий. Гэхдээ бараг сая чамайг ингээ хэлсэн чи нөгөө дотор яалч өдөр үнэн сэтгэлээсээ хэлж байгаа сэтгэл гэдэг бол хүн нэг мэдрэгддэг шүү дээ. Шар ус босгож юм л. Харин тэгээд би одоо хизээ нэгэн цагт миний найз бол компани том одоо өдөртөгч болоод явна гэдэгт би итгэдэг гэдэл. Надад би бол хэлдэг. Надад болохоор би чамааг Монголын угаасаа номер 1 гэж боддог шүү гэл би тэр тэгэл ярианыхаа төгсгөлтэй гэж бас яриад нийлддэг байхгүй. Тэгэхээр нөгөө чиний сонголтол
чамааг дараа нь орхих уу, эс орхих уу гэдэг л одоо аль нэг зам дээр очино. Тэгэхээр гэр бүлийнхаа хүнийг сайн танихгүйгээр сонгох юм бол баларна, харамсаж амьдрна. Харин яг хайртай хүнийг харахгүйгээр зөрөөд өнгөрүүлчих юм бол өмнөхөөсөө илүү хизээч аз жаргалыг амсахгүй байсараад энэ хорвоогоос явнаа гэж. Тэр бол маш өнөө үг гэж би боддتي. Тийм учраас амьдралынхаа ханыг гэр бүлээ сонгох, мэрэгжил сонгохоос хэцүү. Мэрэгжил одоо эзэмшихээс хамгийн хэцүү юм чинь гэр бүлээ сонгох сонголт л та тий. Тий. Нэг тийм үг гэдэг чинь нөгөө хань ижлээ сонгоно гэдэг бол угаасаа хувь тавилангаа сонгож байгаа сонголт гэдэг. Яг тий. Тэгэхээр тэр цаашдын чиний хувь заяа амьдрал яг яаж явах юм бэ гэдэг чинь. Гэтэл нөгөө хүнд нэг гурван юм маш хязгаарлагдмал байт юм байна л да. Тэр нь цаг хугацаа, мөнгө, тэгээд эрч хүч буюу энерги гэж. Энэ гурав бол ерөөсөө хамгийн хязгаарлагдмал гурав. Тэгэхээр энэ гурвыг юунд хэрхэн зарцуулж байгаа вэ гэдгээс бас бидний амьдралыг шалтгаалж яадаг гэсэн нэг юм ойлголт байгаад байна л да. Тэгээд нэг дутагдaltaй зан чанар бол бид нар цаг хугацааны юмыг цаг хугацаанд нь баярлснаа хийлж, хайрлснаа хийлж, бахархдгаа хийлж чаддгүйд оршдог юм шиг байна. Өнгөрснийхэн дараа гээд хоёулаа ярианыхаа эхлэлтээ ярьжсэн шүү дээ. Яг өнөө үед гайхалтай сайхан амжилттай явж байгаа тэр хүмүүсийг яг энэ цаг хугацаанд нь сайхан баярлаж, бахархаж, хайрлж, хүндэлж явдаг хэлэх л ёстой. Тэгэхгүй одоо хүнд гэж хэллээ гэдэг нэг юм унах юм байх. Юу ч байхгүй. Тэгтэл одоо нөгөө нэг юу л байдаг юм шиг байгаа. Бидэрт бүр ингэ цаанаасаа суудсан нөгөө л нэг монгол хүний цусанд нь байх гэдэг юм шиг атаарх зан чанар л байгаа юм шиг байна тий. Нэг муу хэлдэг. Хинтээ ч ингэж одоо ярьж үзээгүй. Тэр хүнтэй ерөөсөө ярьж үзээгүй ээжээж муу хамраас өгсөн их цан суусан л гин намаагч одоо юу ч гэнэ. Ерөөсөө ингэж боддөг юм байдээ. Хүн болвол за худлаа хэлэхгүй байх хэвээр мэдээж. Ёс журамтай байх хэвээр, ёс зүйтэй байх хэвээр. За хүнийг ялгуурлаж харьцахгүй байх хэвээр гэдэг энэ нэг үндсэн гурван юмыг бас барьж явахыг боддог. Тэгэхгүй тэгээд тэнд нэг хүнтэй өөр юм ярьжсэн энэ шиг нэг годомчны хүнийг юм гоохт нь зайлаачтай яваачтай гэдэг. Тэгэл тэр хүний дотор зан чанар харагдана л та тий. Тэгэхээр монголчуудад энийг засах бас нэг чадах зүйл нь бол мэдээж манай урлаг л да. Урлагаар дамжуулж бид нар ёс зүйг, хүмүүжил, нийгэмшлийг одоо өгөх ёстой. Тийм ч учраас одоо сүулт хийж байгаа, сүулт орж байгаа уран бүтээлүүд дандаа одоо ямар одоо ёс зүй, ямар одоо нийгэмдээ мессеж өгч байгаа юм бэ гэдгийг хардаг. Тэгээ миний орсон чи одоо анзаарах юм бол миний орж байгаа ихэнх уран бүтээл, хийж байгаа ихэнх уран бүтээл гэр бүлийн үн цэнийг л гаргахыг хүсдэг. Гэр бүл гэдэг чинь ийм шүү бат бөх байх хэвээр, хайртай байх хэвээр, гэр бүлээ хамгаалах хэвээр, гэр бүл тогтвортой байх хэвээр, салж болохгүй шүү, үр хүүхэд ингэдэг шүү гэл ингээл. Нэр бодсон чи яг тийм юм байна. Би бол одоо миний хамгийн ойр мэдгч жишээ бол саяны жишээ нь энэ жүжиг байна. Намайг дагуулж яваад. Үнэхээр тэр төгсгөлийн одоо баг монолог нэг юм уу тэр нөгөө орж ирээд ингээд за би явлаа гэдэг нэг үнстгэл нь бол хөөрхий тэр чи 17 жил хүлээлгч нэг эмхтэй байгаа. Өөрөө хөөрхий бас төөрч бодолж яваад очиж байгаа шүү дээ. Тэгээ нэг жижигхэн утсан дээр л нөгөөх нь уг нь тогтоод байдаг. Тэгээ чи үлдэж болохгүй мөгөл ганцхан үгэн тэр хүнийг ингээд зүгээр шууд тэрвэрэд авч байгаа юм шиг л тийм. Ерөөсөө л ганцхан үгэн тэр байгаа шүү дээ. Би чамаар хүндэлдэг, би чамаар бахархдаг гэж байгаа юм. Нөгөөдгөр бас одоо битэрийн бас хамтарч ажилласан манай Гайжин гэж Монгол самурай гэж жүжиг ба. Тэн дээр бол одоо шоогууны дүр байна. Шоогуун ч бол одоо улс их орноо хайрладаг, гэр бүлээ нэгт тавьдаг. Бас л нэг дүр шүү дээ. Тэгээ тэр дүрийг бол яг зүгээр нөгөө продюсерийн үүднээс гэдгийг утгаар би хэлж байгаа ш. Би үзэгчийн үүднээс хэлж байгаа шүү. Жүжигчин хүний мэдрэмж, ур чадвар яг боддоор амьлуулна гэдэг чинь шал өөр ойлголт байд юм байна гэдэг би бас найзаасаа харсан л та. Тэг яг тэр ингээд монолог ингэж яриа гараад ирэхэд бол би ингээд тэр сүнс нь барыг буугаад ирвүү гимээр тийм мэдрэмжийг үнэхээр тэндээс авч яс. Тэгээд одоо нэрийг бодсон ч бас л нэрийг гэр бүлийн үнцэн. Тэр хайрын тухай өгүүлжил байгаа шүү дээ. Тэг яг тэ миний орсон уран бүтээлүүд ер нь ихэнх нь тийм байдیں۔ Би өөрөө ч тэрийг бас нэгдүгээр тавьдээ. Мэдээж одноо огч бол
Монгол түмний хайртай жүжигчин, гавьяа жүжигчин, гайхамшигтай эмэгтэй. Одноо ихчтэй гэр бүл одоо ингээд болсноор тайрын ертөнцид ялангуяа чиний ертөнцид ямар тийм том нээлт болж исэн бэ? Хамгийн түрүүнд зүгээр би хэлэх юм. Яг нэг салбарт нэг газар ажилладаг хүмүүсийн ямар сайхан байдгүй гэдгийг мэдэрдэг. Одоо ч мэдэрсээр байна. Сүүлийн үед яг одоо багш болцсон ингээл сургууль дээр очиод л ингээл X-д цуглах үедээ бол байнга л хамт байдаг. Энэ бол илүү бол олон түмнийг боловсруулах талд нь ажиллаж байна. Тэгээд гоё уран бүтээлүүд ард түмнийг соён гэгэрүүлэх тал дээр бид хоёрын үзэл санаа нэгддэг. Тэгснээрээ маш олон одоо давуу тал бий болдог гэдэг энэ мэдрэмжүүд хамгийн түрүүнд орж ирсэн. Урлагийн хүнтэйгээ ялангуяа жүжигчин хүнтэйгээ гэр бүл болох. Тэгээ санаа нийлээд уран бүтээл хийх гэдэг ямар гоё вэ гэдгийг би тэнцэнс мэдэрсэн. Тэгээд 2011 онд Худалц залуу гэж кино анх бид хоёр хийсэн. Дараа нь Алтан өндөг гэдэг кино хийсэн. Бид хоёр дандаа өөрсдөө редакторлж кино зохиолын бичсэн, сэтэлж өөрсдөө зохиолоо бичдэг, өөрсдөө авторын хийдэг, манай хүн найруулдаг. Мэдээж ийм том давуу талтай. Зүгээр яг хөө эсэргцэл гэх юм бол бид хоёрт байхасаа илүү бид хоёрыг л эсэргүүцсэн олон тийм кейсүүдтэй таарж байсан. Тэ машинаасаа буугаад машиныхаа цонхыг тоосохоор цохиж хагалсан ч гэнэ. Хизээч надаас гарахгүй үйлдэлүүдийг хүртэл одоо хүмүүс хийж цуу таарааж. Тэгэхдээ бид хоёр анх нийлж байхад айгүй эмзэг байсан юм байна лээ. Хүлээж авах та тий. Айгүй эмзэг хүлээж авч одоо яг л тэгэн шүү дээ. Өнгөжл одоо ингээл нийлж байгаа юм чи. Хүн болгоо яг бид хоёр дээр анхаарлаа бас баг хандуулсан байсан үед. Тэгэд нэг сонин дээр айгүй сонин гарчиг өгсөн манай хүнийг доромжилсан тийм байсан. Тэрүүгээр шүүх мөх болсон чи улам дийвэргээд. Нөгөө сонин редакцэг чинь улам од болгоод хандлтын улам сайжруулад. Манай бид хоёр чинь болохоор ажиллаа хийж чадахгүй байсан ингээл цагдаагийн газар дуудагдал. Мэдүүлэг өгөхгүй л очив. Энэ юусоо хэрэггүй байж тээ. Тий. Зинчээс бас тэрийг ойлгож авсан тий. Чамаг ийм эр хүн шиг байлгах тэр идеалыг хэн өгсөн? Зөвхөн намайг миний амьдрал тийм хэрсүү болгосон болов уу гэж би боддтой. Тэрнээс би аливаа нэгэн зүйлээс одоо тэр хүн шигч гэдэг юм уу? Тийм моцод бол байхгүй. Би 8 настайд аавыгаа алдчихсан. Тэрнээс хойш би эцгийн хайр гэдэг, аавын хайр гэдгийг амсахгүй өссөн. Дээрээ 4 ахтай. Тэгтээ харамсалтай 2 жилийн өмнө миний дээдлээс 2 дахь маань бурхан болсон. Тэгээ ээжтэйгээ ингээд сургуулаа амьдардаг байлаа. Тэгэд би ерөөсөө л ингэж бодож байсан. Би том болоод хүнтэй суугаад хүүхэдтэй болох юм бол хариуцлагатай аав байж эцэг хүний хайр, аав хүний хайрыг маш олон жил үр хүүхэдтэй одоо гаргаж явна гэдэг ийм амлалтыг өгсөн. Тэр нэг хэрсүү ухаан өнөөдрийн намайг бас босгоход би болгоход. Чиний угаас амьдралын жанжин шугам болцсон биз дээ. Ерөөсөө тэр л байсан тий. Тэрнээсээ л гачхгүй. Яав хүүхдүүдийг хараад атаархдаг байсан. Гэхдээ атаархлаа буруугаар илэрхийлдэг байсан. Ямар гоё юм бэ гэж бодцоо гаахан атаархаж. Би одоо аав ээжтэйгээ амьдардаг залуучуудтай хандж илд. Хамгийн аз жаргалтай байгаа шүү. Туракута. Тийш үү та нар тий. Өнөөдрийн чиний амжилт тансаглал. Өнөөдрийн чиний амжилтгүй ерөөсөө хамаагүй. Чи эцэг ихтэйгээ буйныг одоо ингээд амсч явж байгаа баярлах хэрэгтэй шүү. Тэгээд тэр үгийг сонссон одоо ухаантай залуучууд нь бол нэрээ тийм шүү гэж бодоод улам их хичээж ажилдаг байх л та. Би нэг хайхтар хүнд ингээд сургаад мургаад байхыг чаддагчгүй над тийм авьяас ч байхгүй. Зөвөр би үйлдэлээрээ л одоо миний үйлдэлийг л хараад л зарим залуучууд бол ийм тийм гэж баярлаж багтаж надад хэлдэг л дээ. Би бас яг найзынхаа энэ яриаг дэмжиж хэлэхэд гэдэг шиг гол санаа нь болвол ер нь эр хүн байх гэдгийн тэр нөгөө идеал нэг юм role model гэж бол англиар хэлдэг л дээ. Үлгэр жишээ авдаг. Тэр нэг хүн болвол хүний амьдралд мэдээж хамгийн түрүүнд эцэг хүн байдаг байх л гэж би бол хардаг. Баг байх та. Би яг л ийм хүн болно доо гэж бодож ирсэн нэг тийм бодол нь бол ер нь явж хүн болгонд ихэнхдээ бол аавтай л холбоотой байдаг болов уу. Тэгээ бас 8 настайд ингээд аав өнгөрсөн гэж шүү дээ, тий. Тэгэхээр
эргээд ингээд аавынхаа тухай ингээд дуусах ч юм уу мэдрэх гэхээр маш их юм дутагддаг байж таар. Маш их би бүр аавтайгаа өнгөрөөж байсан итгэн зүйлийг л сандээ. Одооны хүүхдүүд яасан ч хэрсвэ. Багийнхаа бүх юмыг барыг санах гэдэг юм шүү. Тэ санахгүй байлаа гэхэд тэгэл бичлэг утас компьютер дээр бүх юм надгалаастай л байна шүү дээ. Тэ тухайн үед чинь бол зураг авъя, аппарат байхгүй, бичлэг хийя, камер байхгүй. Ийм л байсан шүү дээ, тэ. Би манай маань Самсмол гэдэг одоо том тэрэг барьдаг байсан. Тэрнийх нь би өрүүл дээр суугаад л хамтдаа жолоод ларагийн хийж өгөөл. Сүүлд яг мэдсэн юм аа. За. Тэгээ аавтайгаа ахуулсан зураг байдаггүй байхгүй юу? Тийм байлээ. Тэгээ Одоо ч гэсэн хоёулах нь ахуулсан зураг байдаггүй. Хиймэл оюун хөгжөөд Ямар гоё. бидний чинь үнэхээр ингээд Миний аав их сайхан хүн. Их сайхан царай зүстэй. Өөр хангаа аймгийн Төгөрөг сумын ийм одоо тийм долгионтой хар устай. Сайхан ир хүн байсан гэж ярьдээ. Би ч дээрээ 4 ахтай манай 4 ах нар бол яг том болтлоо хамтдаа байсан. Тэгээд би болохоор нэг 8 нас хүртлээ аавын аав маань гэхдээ надад ингэжсэн юм аа юу. Автобусаар бас их явдаг. Автобусаар явж байхдаа бүх буудлуудын нэрийг зааж өгдөг байсан. Тэгэл манай хоролд байдаг байсан. Ахуй үйлчлэгээний ордон, Москва ресторан, өргөө, кино театр гэл. Бүх одоо ингээд автобус бааз хүртлээ манай аавч автобус баазтай ажилладаг байсан байхгүй. Тэгээ автобусаар буцаад ирэхдээ бүх нөө буудлуудыг, газруудыг зааж өгдөг байсан. Тэгээд машиных нь одоо жолоог нь хамтдаа барьж, харааг нь хийж өгөөл. Тэгээд би нэг удаа нэг аавтайгаа нэг маргалдчихсэн санди аавал тэр үед энийг л байдаг байсан. Юунаас ч болоод маргалцсан бөөмөд та яв гар мар гэл би хэлсэн. Тэрийг санаад байгаа байхгүй юу? 5 6 настай байсан юм. Тэгсэн чинь аав гарч яваад манайхаа өргөө кино театр ажиллаж хоёрын барьд. Тэгээ тэр үед чинь ийм өндөр барилгууч баригдаагүй байсан. Манай уртлаар урд хотлын одоогоор бол гэгшүү тавар маавар гэдэг шиг тэр бүгд харагддаг тийм л одоо гоё цадгаа байсан. Тэгсэн чинь цонхны доор ирцээ өвөл болтоотойгоо драпан болтоотойгоо зогсоод одоо орж болох уу гэлдэгчээсэн. Юу ороод тэр хизээж мартагддаг байхгүй. Амаг дандаа өртөлж байна. Ястал бараг л өртөлж унжахтал аав маань хажууд борхон болчихсон. Тэгэхээр би хизээж мартдаг. Тэгээ тэр үед чинь нөгөө нийгэм ямар байлаа утас муцж байхгүй хажуудлынхаа айлыг би яг тогшоол 15 ноембрын айлаас утсыг аваад 103 дуудаад өгөөч, түргэн дуудаад өгөөч. Түргэнийхээ 20 хэдэн минутын дээр л 8 цаг 24 5 минутанд болсон байсан. Энэ дуу ер нь яг одоо аавыгаа л санахын тулд байнга энэ дуу дуртай байдаг. Ер нь энэ дууны дурсамж нь юу? Яагаад дуртай болсон бэ гэхээр миний нөгөө өнгөрсөн ах маань шүү дээ, бурхан болсон ах маань жоох уухлаараа энэ дууг дуулдаг. Тэгсээр ягаад би энэ дууг бүх бадгийн бас мэддэг. Тэгэхэд би энэ дуу их дуртай. Энэ дууг сонсгоолгонд аавыгаа ахыгаа боддог. Тэгээ ямар сайндаа бид нар соёл урлагийн их сургуульд нэг дээшээгээ 4 доошоогоо 4 5 ийм нэг 10 жилийн доторх найз нөхөрлөлийн фракц гэж байсан ахын дүүсийн фракц гэдэг мөрөөдлийн санаа гэдэг ийм хамтлагтай байж. Сая манай найруулагч ах маань бас Тэнгэрийн оронд явсан инх хоёр тий. Тэгээ бид нар ингээд 2002 3 онд нэг фракцаараа нэг 5 мянган төгрөг нийлүүлээд хамтдаа нэгнийхээ цуслангийн газар очиж өвөл байсан юм а тэр чинь 2 сард ч байлаа. Бид нар нэг нийлдэг байхгүй юу? Бүгдээрээ энэ дуг дуулаад уйлсан. Тэгээ аавынхаа тухай ярьсан. Хамгийн сонин юу гэж их сонин юм шүү тэр. Тэнд байсан баг 14 5 одоо манай одооны үеийн дандаа л одоо урлагийн бас л амжилттай явж байгаа залуучууд шүү дээ. Бүгдээрээ аавгүй байсан. Ихэнхийнх нь бол ээж нар нь бол байсан мөртлөө аав нар нь байхгүй. Дандаа аав. Манай аав тэгээд ингээд өөд болсон юм аа гэл. Тэгээд бид нар энэ дууг дуулаад бөөндөө ойлаад хэдүүлээ хариуцлагатай аав нар болно шүү гэд. Бас би биендээ хэлээд. Амлалт өгч тий. Тэврэлдээд тий. Ингэж амлалт өгч ирсэн. Тий. Тэгэхээр одоо бас тэрнийхээ амлалтыг бас биелүүлэх гээд л
бас явж байгаа мод та тий. Маш гоё амлалт. Тийм учраас энэ дууг би миний сонсох дуртай хамгийн одоо гоё дуунуудын дурсамжтай одоо тий дурсамжтай дуунуудын нэг нь яа харахгүй миний аваад дууч ингээд энэ 70 хэдэн он зохиогдчихсэн дуу юм билээ. Би одоо ингээд хүүгээсээ бол үгдгийн нөгөө хайрын тухай маш гүн гүнзгий ойлголт мэдрэмжийг яг болсныхаа дараа амар мэдэрчээсэн байхгүй. Бүрэн утгаар. Тэрэн шиг сүүнийгийн хувьд ингээд охинтой болоод сүүний ер нь яг чам ямар тэр одоо тархины төвжийг тайлж өгсөн тийм мэдрэмжийг өсгөж өгсөн юм. Ямар ойлголтыг илүү за мэдээж бол болгож өгч байсан. Үр хүүхдтэй болно гэдэг чинь ямар гоё аз жаргал вэ гэдгийг одоо хүн болгол хүүхдтэй болсноор мэддэг байх тий. Гайхалтай сайхан өстө үнэхээр аз жаргалтай хүмүүс. Тэгээд манай сууны чих амгалан хүүхэд байлаа шүү дээ. Ах ингээл дээшээгээ инээгээл цагаан гифтчээдэг инээгээл угж мөгч өөрөө ингэж аваал бараг амруу гайгаа гэл малитлаа инээгээл. Их амар амгалан хүүхдээсэн. Том болохын хэрээр бүр улам тэр игдүүтэй ямар хөөрхөн инээж дуулж жүжиглж энэ чинээс би нэг зүйлийг харсан. Надад миний хизээч за тэрч тийм байт юм болоо доо. За баг тийм байна ч гэж юу ах вэ? Худлаах дөө олон хүмүүс ярьсаар хагаад үний юм шиг одоо итгэл яриа болцсон байх та гэжсэн зүйл юу вэ гэхэлэр нэг ген удамшдаг гэдэг. Авьяас удамшдаг гэдгийг үнэхээр цаанасаа төрдөг юм гэдгийг би охиноосоо мэдэрсэн. Тэ. Тэр нь юу вэ гэхэлэр хизээч зааж өгж байгаагүй. Урлагийн одоо сургууль сураагүй. Тайлбарлаж өгж байгаагүй. Тим одоо байхад тэнд ингэж жүжиглээд байгаа байхгүй. Тэр 3хан настай, 2хан настай байж хат талж жүжиглээд. Ойлгоод тэгэнгүүтээ тэрийг бүр яг ингээд мэдрэмжээ энчинээсээ ингээ хөглөөд ингээд манай багш нар заадаг гэсэн мотор ажиллауда тэгээд дараа нь та нар ингээчтэй гэж ингэдэг байсан. Тэр яваад байгаа байхгүй. Зүгээр энгийн хөөхтүүд болохоор тэрийг зүгээр ингээд байгаа байхгүй. Үзүүлээ зүгээр л ингээд. Тэгтэл тэр болохоор дотроосоо шатаад ингээд дотроосоо ингээд байгаа байхгүй. Энэ өөр байхгүй тий. Тэгэхээр энэ энэ нөгөө нэг авьяас удамшдаг одоо ген одоо байдаг гэдэг үний юм байна гэдгийг охноосоо авсан. Одоо хамгийн том мэдрэмж бол мэдээж тэр. Ер нь охноо цаашдаа урлагийн одоо манай охин урлагийн хүн болно гэд буцаад одоо шийдцээ явж байгаа. Дунд нь хэд нааш цаашаа болно шүү дээ. Урлагийн чинь өөрийгөө хайж байгаа юм чи мэдээж. Өөрийгөө хайгаад байгаа шүү. Гэтэ тэрэнд бас битээр нөлөөлсөн байж магадгүй гэж бодоод байгаа. Тэрний юу гэхээр хүн хамгийн хийж чаддаг, хамгийн сайн хийдэг юм аа л хийх ёстой гэд. Тэгээд л маний хүн бодож байгаа юм шиг байна л да. Одоо ч тэгээд дугуулан моголын янз бүрийн юмд яваад байна л да. Бас хайгадлах шиг. Гэхдээ саяхан за би ерөн жүжигчин л болох юм шиг байна гэсэн л явж ирлээ. Хамгийн сайн чаддаг юм тэгээ юу гэсэн бэ гэхлээр энэ жүжигчин болоход сорохгүйгээр шууд ингээд дипломын авч болохгүй юу хаа нэмэрч юу гэдэг. Ер нь баг кино минонд нэлээд тоглолцсон юм чи гэсэн чи юу яагаад чи тэгж байгаа гэсэн чи. Гэхдээ одоо миний тэр тоглосон юмнуудыг шууд үзээд тэгээд өгчихгүй юу надаа гэдээ бас инээлгээд цаагаараа зүгээр ингээ амар тийм ёхтлоод инээлгээд сарказм байна. Сарказм яваад байна шүү дээ тий. Заавалж сурах ямар хүн цаг хугацаа чинь үн цэнтэй үсттэй. Тэг би бүгдийг мэдэн шүү дээ. Би бүгдийг чадсан шүү дээ. Би юу заалгах юм бэ? Тэгтээ миний охин ном дэвтрийн үз одоо шүлийн нуудаг юм гэдэг хэлсэн чи инээгээд за тийм ээ тийм гэдэг. Ер нь одоо урлагийн хүн болно гэсэн. Тэр одоо юун дээр явж шугам дээр явж байгаа шүү. Бараг одоо тэрэндээ ер нь хэдий чиний эрт өөрийгөө олно гэдэг бол тэр маш их боломж давуу тал тэгэлгүй байх. Маш том давуу тал. Би ч өөрийгөө олохгүй байсаргаад сургуулийнханд тэр ойр хавийнхаа байрныханд даад үзэгдсэн байгаа сте тий. Би чи 10 жилдээ хизээч урлагийн үзлэгт нь орж байгаагүй шүү дээ. Зүгээр нэг л удаа ангид нэг дадлагын 2 багш ирээд л 9 дугаар илүү 10 дугаар ангид нэг юм бидэр дунд нэг дадлагын багшийн дэдээс ирсэн 2 багш ирээд одоо нэрийг марччихээ тэгтээ зураг байд. Тэгсэн тэр 2 багш маань бидний дунд урлагийн үзлэг явуулаад тэг ангид дотроо л хийж байгаа шүү дээ 36 хүүхд дотроо. Тэгэхэд би тэнд нэг юу ясны гар мартдаггүй. Өөрийгөө хүртэл гайхаж хийсэн нөө цаач гэсэн үг мөгийг бүрст амар хилээд амар гоё ингээд жүжиглэж ийсэн одоо. Тэгэхэд тэнцэнс нэг жоохон мэдрэмжтэй болсон шүү. Хүй энэ ч нэрээ ингээд
Тэгэл ч одоо бас нэг ухамсар төвшин тархины нэг төгж ахж байгаа хэрэг л дээ. тийм байгаль тий. Тэгээ дотороо нөөц болцоо. Тэгэхээр тэр урлагийн үзлэг энэ хүүхдүүдэд ямар их нөлөөтэй байдаг вэ гэдгийг одоо энэ сургуулийн урлагийн үзлэг бол ашиггүй байх хэрэгтэй. Нөгөөдгөр нь уран зохиолч гэсэн бас айгүй байх хэрэгтэй. Одоо буцаад уран зохиолын хичээл ордог болсон мэт дээ. Сая нэг хэсэг болцсон гэдэг юу яаж байгаа болоо энэ ч удаа болохгүй шүү дээ тий. Тэгэхээр уг нь тэр уран сайхны төсөөлөл гэдэг чинь хүнийг хөгжүүлдэг, мэдрэмжийг хөгөлдөг маш гоё юм байна. Тэгээд одоо энэ сургуулийн хүүхдүүдэд би бол чоноо 7 шиг гэдэл нэг хүүхдийн жүжиг мүжиг үздэг байсан. Тэгэхэд анх удаага л бас театрт орж үзэж байгаа шүү дээ. 5 6 дахь ангийн хүүхд. Ангаагаал ямар гоё юм бэ гэд. Тэр гооз зүй эстетик, этик тэнчээс ингээд гоё соёл сурж байгаа байхгүй бас. Театрт юм үзэхэд ингэдэм байх, тийм байна, ингэж явдсан байна. Энэ ийм жүжигчин хүүхд чи ийм байдаг юм байна гэдэг. Одоо бол ерөнхий боловсролын сургуулиудад бол урлагийн одоо жүжиг мүжиг үзэх гэдэг жоохон хаагдмал болцсон юм шиг юм яриад л байна лээ. Ер нь одоо яг ингээд энэ бүх ярианы дараа ингээд харахад одоо энэ айз өнөөдөр хүртэл ингээд өөрийгөө бүтээгээд олоод нээгээд тэмцээд сая бол одоо бидний ярианд донд энэ бүгд л гарч шít те. Тэгээ энэ өндөрлгөөс харахад гэдэг шиг эргээд ингээд харахад ер нь туйлын амьдралынх нь өөрийнх нь одоо зорилго нь миний зорилго юу вэ? За туйлын зорилго ч одоо би сайхан амьдралыг л хүсдэг. Илэг бүтэн илүү дутуу юм санаархад байхгүй. Аз жаргалтай. Ер нь бол их бөөрнхий сонсогч магадгүй. Гэхдээ миний туйлын зорилго тэрнээс тийм кинон тоглох юмсан гэж гэдэг юм. Тэр бол жижигхэн зорилго байхгүй. Жижиг наадлын зорилтууд тий. Ер нь бол жижигчин хүнд нөгөө туйлын зорилго, хэсгийн зорилго гэж авах хэрэгтэй 4-ийнхаа хувьд. Сая Саша тэр бол туйлын зорилго нь юу вэ? Хэсгийн зорилгууд нэвтрэн гарах үйлдэлүүд нь юу вэ? Ингээл тус-тустай энэ нарийн ажиллабар л да. Миний туйлын зорилго бол ерөөсөө гэр бүлээ үнд цэнтэй, элэг бүтэн, аз жаргалтай авч явах үүрэг хариуцлага. Жилдээ нэг 2 удаа аялж суугаалцдаг. Дурсамжийг бүтээдэг. Дутагдах, гачигдах зүйлгүйгээр амьдрах. Ийм л одоо аз жаргалтай амьдралыг л би одоо туйлын зорилго. Яг энгийн юм шиг сонсогдож байгаа боловч над бол хамгийн чухал бөгөөд утга учиртай зорилго гэж харагдаж байна. Ягаад тэгэхээр яг адилхан яг ижлэн миний хувьд ч гэсэн. Тэгэхээр би бас яг бидэрийг үзэж байгаа, сонсож байгаа цагаа гаргаад бас ингээд зориулж байгаа хүмүүст ч гэсэн хандаж хэлмээр байгаа зүйл нөгөө энгийн зүйл маш агуу байдаг гэдэг үгний утга нь өөрөө ер нь явж ер нь бид нар хэдий чиний эрт өөртөө ухамсарын тэр маш сайн тэлэлтийг гэх юм уу байн хийж өгөн төдий чиний амьдралын тэр үзэгслэнтэй одоо нөгөө хор мөч бүрийг үнэлж чаддаг болдог юм шиг надад зүгээр санагдаад байдаг байхгүй. Одоо өнөөдөр ч гэсэн битэрийн яриа сууж байгаа ингээд түүх болол үлдэнэ. Тэгэхээр яг энэ нэгээс ингээд бодохоор ингээд бид нар нэг мөчлөгөөс дараагийн мөчлөг нэг цагаас дараагийн цагаар ууж юм уу те. Цагийн дараа цаг давааны дараа даваа байдаг гэдэг шиг. Тэгэхээр бид нар би нэг тийм үг уншижсэн нөө амьдрал бол маш сайхан. Гэхдээ амьд байна гэдэг бүр илүү гайхалтай гэдэг нэг яг энэ хоёрхан өгүүлбэрээс ингээд маш их юмыг тэр илэрхийлж байгаа байхгүй те. Өөрийн эцсийн дүндээ бол явж бүх юм өөрөө ингээд өөрийн цаг хугацааны хэмжээс хязгаартай учраас байгаа энэ олж байгаа цаг хугацаанд бид нар утга учиртай аз жаргал дүүрэн байгвал аз жаргал чи өөр яг хажуудлын өөр байж л байдаг л байгаа байхгүй юу? Энэ насны амьдрал үнцэнтэй. Яг одоо байгаа цаг мөчөөс хайрлах хэрэгтэй. Чиний фэйсбүүкийн юун дээр байдаг шүү дээ. Үг нь энэ насны амьдрал үнцэнтэй. Энэ насны амьдрал. Энд чинь сэргийш 3 үг байхгүй юу? Эсвэл нүчдэг. Гэхдээ яг эртний нөгөө юун дээр чулуун дээр бичсэн байдаг. Энэ үгийг одноо нөгөө олж ирсэн. Эртний чулуунаас олоогүй шүү. Зүгээр гайхамшигт хүмүүсийн хэлсэн гайхалтай үгнүүд гэдэг нам дээрээс. Энэ яг манай энэ утга санааг харуулж байгаа юм байна. Ерөөсөө энэ бол үнэхээр гайхалтай. Энэ насны амьдрал үнцэнтэй. Би дараа дахин амьдрна гэдгийг бид мэдэхгүй шүү дээ. Хүн тэгж л ярьдаг. Тийм баталгаа. Дараа төрөлд орлоо гэхэд би өнөөдрийнхөө гэр бүлтэй байхгүй шүү дээ. Байлаа гэхэд. Энэ шал өөр цаг хэмжээстэй. Энэ насныхаа амьдралыг хайрлаж л явах хэрэгтэй. За найзтайгаа зөндөө олон юмны талаар бас ярилцлаа. Тэгээд
манай unblock-ийн хувьд бол үзэж байгаа хүмүүст болон сонсож байгаа хүмүүст бид энэ яриан дундаас аль болох өөрт нь магадгүй хэрэгтэй тарихын төгжээг бас тайлж өгөх хэмжээний тэр ойлголтыг зэгцтэй аваасаа л аль болох миний одоо зүгээс л хүсэж байгаа. Бас төгсгөлд нь нэг асуулт асуумаар. За. Тэр нь болохоор ер нь яг монголчуудын тарихынд байгаа нэг төгжээг чам тайлах тэр түлхүүр нь байна гэж үзвэл чи аль төгжээг нь тайлах байсан? Энэ одоо хүн төрлөختний хамгийн нэг төр тавих хэрэгтэй юм юу вэ гэвэл хайрл юм байна. Чин сэтгэлээсээ. Үнэхээр уур хүргэсэн тохиолдол байдаг л та. Бүх хүнд л байгаа шүү дээ. Бүх хүнд байгаа шүү дээ. Би ч гэсэн заримдаа муухай шүү дээ. Би магадгүй одоо намайг нэг үзэж байгаа хүмүүс нь балиар хайштай юм байлаа гэсэн тохиолдол гарч ирж болно. Хүний цаг хугацаа, тухайн үеийн нөхцөл байдал ямар байснаас шалтгаалаад би санамсаргүй санаатаагаар би хүнд муухай харагдаж муухай үг хэлсэн байж магадгүй. Тэгэхдээ хамгийн түрүүнд би хайр гэсэн тэр төгжээг л unblock юмэр. Чин сэтгэлээсээ хайрлах. Хариу нэхгүйгээр хайрлах. Тэгэхээр ер нь хайрыг л төгжиж болохгүй юм шүү тий. Болохгүй. Хайрлж чадах юм бол тэр хүнийг үнэн сэтгэлээсээ хайрлсан бол ливидэ гэд одоо янз бүрийн уугашуу тохиолдсон бол чин сэтгэлээсээ уугашуудж тэр хүнийг хайрлах хэрэгтэй. Амьдд нь хайрлах хэрэгтэй. Амьдд нь одоо бид бүхэн энэ сайхан хүмүүсээ баярлуулах ёстой. Аав ээжийг хайрлах ёстой, үр хүүхдээ хайрлах ёстой, гэр бүлээ хайрлах ёстой, бүх хүмүүсийг хайрлах ёстой. Хэнийг ч алаг үзэхгүйгээр л хайрлах ёстой. Ерөөсөө тэр хайрын төгжээл одоо манайханд төгжигдсэн байгаа юм болоо да. Ихэнх нь л ингээ нилээд түүхээр тий. Гүй тэр одоо ингээд нэг уншдгүй л дээ. Тэгээ хүн болго мэдчихэж байгаа шүү дээ. Энэ сошиал ертөнцийн бол ямар аимшигтай байна тий. Хайр найргүй. Хайр найргүй шүү. Нөгөө хайр байхгүй шүү дээ. Тэр хүний цаатлын амьдралыг ойлгохгүй, мэдрэхгүй, мэдрхийг ч хүсэхгүй шүү дээ. Тэр янз бүрийн одоо хүмүүсийн доор тавьсан комментууд. Тэр хүмүүс цаана ямар амьдралыг туулж өнөөдрийн зэрэгт хүрсэн бол гэдгийг ойлгохгүйгээр зүгээр л өстой хайр найргүй бичиж шүү дээ тий. Энд чи эргээд муухай үр дүн авчрана л та. Би нэг мундаг хүнтэй бас ярилцж байхад нэг тийм зүйл хэлжсэн. Энэ сошиал гарч ирээд нэг нөгөө мунхаглал болон тэнэглэл гэдэг чинь хаалганы цаана байдаг гэсэн бол одоо ингээд бүр хаа сайгүй болчлоо гэдэг нэг үг хэлжсэн. Зүгээр тэрийг би бол их тийм бас их бодож хэлсэн үг байна да гэж ойлгож ирсэн. Нэрэл одоо тэр хүн чинь ингээд хаалганы цаана гэдэг нь зүгээр тэр тэнэг хүнийг тэр цаана байлгаад байгаа гэсэн утга биш л те. Тэр нөгөө илэрхийлэхээс ичдэг, санаа зовдөг, нэрлэгдэг ч гэдэг юм уу те. Тэгээд ингээд үнтэй бас нэг ойлголцохыг илүү хичээдэг байж л те. Гэтэл одоо бол нөгөө ямар цензур хандлт авахын тулд эсвэл зүгээр уур бухимдлаа хамаа намаагүй гаргахын тулд хайр найргүй тэр бүр ингээд дайрж бараг одоо юу гэдэг чи ингэж яхаар үхээч гэж яах шиг одоо юу гэдэг чи мэдгүй тийм амаргүй үстэй тэр үг чинь гарахгүй штэ үг нь тэр чи яг хүн хүндээ зориулж хэлж байгаа үг гэж бодох юм бол тэгэл сошиал дээр байгаа гэдгийг зүгээр зарим хүн их хөнгөмсөг хүлээж аваад байгаа шүү. Гэтэл үгүйдээ тэр чинь бас ингээд бүх хүн харж байгаа шүү. Хүний илэрхийлэл явж байгаа. Өнөөдрийн өдөрт хүмүүс хоорондоо бас харилцааны нэг хэрэглүүр болчиход байна шүү дээ. Тэгэхээр арай л хайр найргүй нэг эдэн дээр одоо бүр нөгөө ялалж гин, шүүж гин. Гэтэл уг нь ингээд энэ бүх харилцаанд чинь бид нар хаана байх хэвээр бүгдийг зохицуулаад юу гэдгийг тодорхой хэмжээний өдөртмийн амьдралын зохицуулах хууль ч гэдэг юм уу дүрм журмгээ байж идэг тий. Гэтэл нөгөө талаа зохицуулагддгүй ойлголт ч өөр энэ ёс суртахуун хайр инэрл гэдэг цэвэр хумсрын төвшөнд явагддаг нэг юм байна л да. За урилга хүлээж авч хүрэлцэн ирсэн найздаа маш их баярлалаа. Тэгээд хүний хамгийн үнэтэй зүйлүүд миний хувьд цаг гэж боддог. Тэгээд тэр цагаа бас өнөөдөр ингээд зориулаад хүндэтгээд үргэлжлэн хийсэн явдал найз маш их талархаж байна. Тэгээ энэ яриа бол зүгээр нэг цаг нөхцөөсөн яриа огт биш. Энэ бол үнэхээр ингээд үзэж байгаа хүн болгонд нэг юм дахин бас нэг чадах чинээгээр тархины жоохон ч гэсэн инженерчил хийхийн тулд л энэ бүх зүйлүүдийг яриад. Тэгээ хүн илгээс нааш гэж монголчууд ярьдаг шүү дээ. Тэгээ бид үргэлж
юм нээлттэй ярилцахдаа бас хоорондоо үнэн сэтгэлээсээ ярилцж ийж нөгөөдөөр бас ухамсарыг сэрэх гэдэг ч өөрөө их чухал ойлголт яваад байна л да. Тэгэхээр өнөө цагт бол энэ урлагаас гадна бид нар салбар дээр энэ ухамсарыг ер нь сэрэхийн төлөө л зүтгэж явах хэрэгтэй болов гэсэн нэг юм хөв хөний итгэл үнэмшлэр энэ unblock буюу тарихны дүгжээг жоохон ч гэсэн гаргахын сан гэсэн нэг юм залуу хүний итгэл үнэмшлэр зорж бас энэ подкастыг эхлүүлж байгаа. Хамгийн анхны дугаар булган сүлдтэй байх болтугай. Яг тэгэхээр маш мундаг найз маань ярьж орсон. Миний хувьд бол одоо бараа найзтай бол олон жил нөхөрлж юм. Тэрийн нөхөрл бол энэ 10-аас дээш жилээр яригдах. Одоо бараг 2 дахь гарна руу орж шүү дээ. Тэгэхээр энэ ч өөрөөс хүний амьдралын баггүй хугацаа шүү дээ. Энэ хугацаанд найзаагаа бол би одоо миний бахархалд тэгээд найзлсандаа хизээж харамсдаггүй. Харин ч бүр эсэргээрээ маш их баярлаж найзаасаа суралцаж явдаг. Үний нэг шүү. За баярлалаа. Боломж олсон дээр нь түрүү нэг хэлсэн. Бид ч одоо тэр боломжийг олсон дээр энэ урмыг өгж явах хэрэгтэй, үнэлж явах хэрэгтэй гэж ингэж боддог. Баярлалаа. Тийм ч бас найзаараа үз бахархдаг. Тэгээд эр хүн шиг эр хүн байдагт нь үргэлж баярлалаа. Баярлалаа. Намайг өрсөнд баярлалаа. Маш зөв подкаст хийж байгаад баярлалаа. Өшөө олон одоо хүмүүс орж маш зөв одоо төгжөөнүүдийг тайлах болтугай. Тий. Надаар хэлүүлсэн баярлалаа. Бурхан минь. Тэгээд номон дээр хүртэл одоо хэрэг амьдралын талаар хэрэгтэй хэрэггүй маш олон зүйл бичсэн байдаг. Авахын аваад гийхин гээгэрэ гэдэг шиг. Саяны ярьсан яриануудаа авах юм байгаа бол аваарай. Санал хэлэхгүй ч юм байж болно. Хаяарай. Тий. Тэр нь бити бухимдаарай. Бивэнд хайртай байгаарай. Яг үнэ. Ярины төсөл би нэг гой дуртай ашлилыг хилээд бас дуусгая гэж бодлоо. Тэр болохоор Winston Churchill Их Британиг хамгийн хүнд үед нь 2 удаа ерөнхий сайдаар ажилласан юм. Бас юм мундаг философч, улс төрч юм хүн. Амжилт бол төгсгөл биш. Уналт бол сүрэл биш. Энэ бол үргэлжлүүлсээр байх эр зоригийн тухай юм аа гэж. Монголчууд хэлдэг шүү дээ нөгөө. За баяр хүргэе. Стоо сайхан урамтэл болж өшөө их амжилт гэдэг шиг л аахгүй тий. Шагнал авахаар нь гэсэн тий. Ерөөсө ханддаг. Би заримдаа залхдаг шүү дээ. Хийгээд тахч дахиад илүү өксөд ах яас ийцэн бэ гэсэн чирчлэг байлцсан байна шүү дээ. Амжилт бол төгсгөл шүү. За баярлалаа.